За бүгдээр нь амралтын өдрийн мэнд хүргэе. Өдрөө сайн байцгаана уу? Миний очихстаа 100 газар нэвтрүүлгийн маань шинэхэн дугаар та бүхэндээ хүрэхэд бэлэн боллоо. Бидний чирэг та бүхэндээ зориулсан бэлтгэж байгаа миний очихстаа 100 газар нэвтрүүлгийн маань та бүхнийхээ амралтын өдрийг аяд тухтай өнгөрөх маш олон газруудаар очихгүй битэээр маань аялдаг байгаа. Сайн очихгүй. Сайн уу? За тэгэхээр өнөөдөр битээээр үнэлгийн адилаар 5 газараар аялах хэрэгтэйгаа. Ингээд бит хоёртай хамтаа аялцгаая. За хамтаа аялцгаая. I cast with my two hands. Alone we traveled on with nothing but a shadow. Victoria яг одоо ирсэн байгаа газар бол Submit Outdoor World. Окей. За ерөнхийд бол Submit Outdoor World манай аялын утасаар дэлгэр байгаа. Бас аяны хэрэгслүүд маш олон байгаа гэсэн мэдээллийг л бид хоёрт авсан. Тэгэхээр бид хоёр удахгүй бас хийхэн хийн уулар аялна, бас Skyscraper дуусах болгон мөн дээрээс нь нохоо чарга очих хөстөө байгаа. Маш олон өвлийн зүйлсийг төлөвлөсөн байгаа учраас бид хоёр өвлийнхөө аялынхаа хувцсыг бас бага зэрэгслүүдийг сонгоод хөрөлцөрсөн байна. Хамтаа аялцгаая. За гүгрэ. За маш олон төрлийн аяны хэрэгслүүд байгаа та бүхэн харж байгаа хаа. За төчкоптер юм аа. Одоо яг энэ чинь хувц сонгох хэсэг маань байгаа. За Виктор ямар ч гэсэн өвөл цогтлол угсаа маш олон газруудаар маш олон хүүхдэн газруудаар явна тийм учраас аялын хувцс маань маш цуцаан байх хэрэгтэй байх гэж бодож байна. Тэгээд очкод амжилттай. Зөвлөлтийн тийм хувц хэрэгтэй. За чамд ч амжилт хүсье. За. За. Эсвэл хугацаанд дараа уулзцай. Бай бай. Тэгвэл би өөрийнхөө аялалд явах бэлтгэлээгээд дуусчаа сууж байна. За манай төвшөөч гэсэн одыг болцсон харагч байна. Чи бүр яг засраа явахад бэлэн болцсон байна шүү дээ. За миний сонгосон хувц гэвэл ер нь бол би ер нь Jack Wolf гэнийхээ яг бүх хувцыг авсан сонгож авлаа. Тэгэд өнгөсөн гутал маань хөлд маш өвтэйхийн засны гутлыг сонгосон байгаа. Энэ өөрөө ус засны хамгаалалттай. Тэгэд энэ дотроо өвсрэлттэй юм билээ. Энэ ус. Тэгэд дэшлүүд энэ миний өнгөсөн хүртэг өөрөө давхар дотроо цамцтай. Энэ ингээд Танара хатгалтаас эсвэл миний хавсгаад хурд хамтар нөхөх боломжтой. Ийм хүртэл сонсон. Энэ хүртэл бас нэг их зүйл нэг юм халуусаад ер нь жоохон агаар амсдаг шүү дээ. Тийм их хөр ингээд агаар амсдаг. За тэгээд өнгөтэй хүн болсон хань бас тасцуулаад өөртөө яаж тэгээд улаан бэлээ сонгочлаа. Одоо ер нь бол жоохон хөдөрсөн цаас цааштай ажил явахд гар бэрдэж шүү дээ. Тийм болохоос юм зөвлөж байна. Улаан бэлээ сонгосон юм. Бас ийм тайгийг сонгосон байгаа уулын зөвлөлттэй. Танарт сонирхуулахд засанд уулын ингээд авирах зөвлөлтэй юм. Гутлыг бас сонгож байгаа. Хадаастай гутал. Энэ өөрөө талаараа гарсан зөрөөс уулын тайг байна. Хадаастай гутал. Тийм, ер нь аль тийм бэлтгэлээ ингэж хийгээд дууссан гэж бодож байгаа. За, гутал бол чи яацгүй л тийм. Би алцахгүй. За, минийх бол маш энгийн. За, авгийн түрүүнд би энэ сонгосон Jack Wolf-ийн халуун байдаг халуусаа байгаа 900 грамм багтдаг. Тэгээд 24 цагийн турш хэдэн ч градустай байсан. Ас хэдэн ч градустай байсан 24 цагийн турш халуун байдаг байгаа. За миний бэлийн хувьд уулан дээр хайкинг хийж яваад ч юм уу эсвэл скейсорт дээр ч юм уу ямар нэгэн газар очиод гулгаад сайхан чөлөө цагаа өнгөрөөж явахдаа утсаар оролцмоор санагддаг. Аа тэгээд тэр үед бол яг энэ өндөрчнөр байгаа. Точоро мэдэрдэг. А бэлэгийг тайлах шаарлаг байхгүй. Заавал нөгөө нэг гараа дээр үлээх гар дээр уцаа. Залуус маань нэлийн их уцаа майждаг болсон тэр зүс маань
Уултер уцаа маажмаар байл энэ Jack Wolfskin энэ гайхалтай байлыг санал болгомоор байна. За гутлаасаа эхлэе. За миний гутал бол ерөөсөө яг энэ үртлээ. Цас усны ерөөсөө чигний бүх юм хамгаалттай. Ерөөсөө харахад л ойлгомжтой байгаа. Camec гэдэг энэ брендинг гутал хас 40 градус. Цасны өмд мэдээж хэрэг ус чиг салхины хамгаалттай өмд байгаа. Тэг нилийнх уул руу гарах бах, нохон шарга руу очих, нилийн даарах бах гэсэн үгдээс бэлтгэлийг өндөр хангачлаар гэж бодож байна. Хувьдаа бол за куртг маань болохоор салхины хамгаалттай юм куртг байна. Миний малгааны хувьд бол энгийн ноос малгай байгаа. Тэгэл бас Jack Wolfskin-ийн өмсгөл маш өвтэй хий. Тэгэл бас уул руу авирах ч юм уу ямар нэгэн тийм нилийн хинэрэг зарсан зүйлд бол нилийн халууцдаг болохоор би нэг цуцаа малгай сонгосонгүй. Бидтэйхэн хүнхэн гэдэг утгаар нэн малгайг сонгосон. Тэгээд мэдээж хэрэг би хааж ус угаасаа янз бүрийн нүдний шилцээ үүдэг. Тэгээд намайг тодорхойлдог нэг зүйл болдог. Тэгээд салхинаас бас цаснаас хамгаалханд бол би нүдний шилцээг сонголоо. За миний өнөөдөр сонгосон сонголтууд юм байна. Зөвнөс гадна хандаж хэлэхэд манай Submit of Door дэлгүүр маань аяны бусад хэрэгслүүдийг зардаг юм байлээ. Түрүүн би бас нэг бүтэн сая өдөр болхон бикинг хийхтэй. Заримдаа бас багийнхнаас төөрчдөг бид нар нэг 10 гаруй хүмүүс явдаг. Тэгээ зарим нэгээ байр хүлээгээд хамт явна гэж бол байхгүй. Мэдээж хэрэг яан зүрийн насны хүмүүс байдаг болохоор зарим нь үлддэг. Тэгээ би бас надад хэрэг болох болов уу гэд тохон шарга марганд орцсон ч гэсэн төөрүүл гэж бодоод ийм гоё суучин авлаа аяллийн дэлгүүрээс тий. За ингээд төшөө битэр юм аяллийн бэлтгэл бүрэн хаагдлаа. Одоо ингээд дараач хамтдаа аялцгаая. Өтөө яг одоо пол дэс ирчихсэн байна. Төшөө өнөдр жаахан зовооно. Орч бэлтгэлээ эцгээ. За тий. Хамтдаа пол дэс Орч сонирхцгаая. Самана өдөр мэнд. Самана. Самана. За бид өнөөдөр сайн сайн зөриө тань дээр өнөөдөр мэдэрлээ. За сайн гацсан байсан. Аа тийм захиалсан байсан. Аха. За өнөөдөр тэгвэл бүгдээрээ өнөөдрийн мэндэх хүргэе. Хамгийн түрүүнд асуумар санагдсан пол дэсийн тухай ерхий мэдээлэл хүмүүст өгүүл ямар болох гэж би бодсон л та. За тэгээ Монголд манай Монголын пол дэнс спортын холбооны байгууллагадтай 2015 онд байгуулагдсан. Тэгээд манай Queen Pole Dance Center-тэй одоо үйл ажиллагаагаа явуулдаг. Дэлхийн тахна сая 2014 он гэхэд бидний агуу сайн таньдаг Арнольд Шварценеггер жүжигчин байна. 50 төрлийн спортоос мянган маш олон 100 хүмүүсийн дунд тэмцээн явуулдаг. Тэрний нэг нь Pole Dance Fitness. Пол фитнес төрлөөр орсон маш их баярлж байгаа. Тэгэхээр одоо энэ маань одоо фитнес төрөл болоод бүр дэлхийн хэмжээний тэ бүр алдартай тийм агуу том тэмцээн явагддаг болсон. Тэгээд та бүхэн бичлэгийг нас сонирхож үзээрэй. Ялангуяа тентхийн одоо нэ фитнес одоо микс хүүхнүүд байна. Фитнес нь одоо полар хичээлээд маш гоё хөгжлийн одоо биеийн хөгжилтэй. Тэгээд тэр дээрээ одоо хүч чадлыг тий гоо сайхныг үзүүлдэг тийм цогц тийм төрөл болон хөгжсөн байгаа даа их баяртай байгаа. Тэгээд манай Монголд бас нэгцэн очиж та бүхэн ирж хичээлдэрээ. Тэгээд олон сайхан охтууд манаас хичээлдэг, олон сайхан багш нарт турж байгаа. Тэгэхээр ер нь одоо Pole Dance Fitness гэдэг юм байна. Бүжиг бас нэмж орсон байгаа энэ нэрнэр. А яг бүжигийн хөдөлгөөн гэж хавсарж орж ирэхэд ялангуяа нурууны суулттай болон одоо нуруу нь ингээ хөшсөн, бүхтийсэн тийм хүмүүст мань айгүй хурдан зөөлрч уян алархаа болдог. Тэгээд мөрмөө сайхан дихгэн хотгор олно. Тэгээд өлмий дээрээ байнга явдаг учраас айгүй цэгцтэй болно. Үлмийн сал байнга хийн. Ер нь бол бүжигчин хүний бүх дасгалуудыг хийн, сонголтын бүх дасгалыг хийн, фитнесийн бүх дасгалыг хийн гэдэг Pole руу гарна. Иргэн элемент хийн. Ер нь бол цогцсон. Гурлаа цомороо сонголтоо алхасаад, фитнес алхасаад, бүжгийг алхасаад тэгэд шууд Pole ортхоё. За тэгвэл амжилтсэн. За амжилтсэн хөөш. Амжилт тагтай. Эсвэл хүчний дараа үлдсэн.
нөхөн гараач гэсэн арчин. Ган том уучаасаа бол байнга арчаастай байх. Өнөөдөр одоо танай зав авилтыг авч хүч байгаа. За төвшөнтэй болохоор хоёр бүлгээ пол руу хараад зогсөн. Пол руу хараад эхлээд зүүн алхаар алхлаа. Бүгдөө тусаа. Зүүн тохоо туллаа. Баруун гар шулуун алхаад одоо бүх биеэ чангалж агаад зүүн хөлөө үсгээр ууртална. Тэгээ өвдөөрөө сайн тачаад дээш дээшээ босоод баруун гараа дээр нь тавиад зүүн гараа тулаад дахиад хөлөө дээш нь татлаа. Оо. Босоод баруун гараа дээр нь тавилаа зүүн хоогоо тулаад тэгээ хоёр дээр гарчин. За одоо энэ бэр босоо. За хоёр хатгийг нь дагав. Үлми өвдөг тохоо урдтай үсгээр наагаад өвдөөрөө хавчаад тохоор болсон байгаа. Дээшээ баруун гараа дээшлээ. Зүүн гар тулаад хөлөө татлаа. Дахиад дээшлээ. Одоо хоёулаа баруун хөлөө аваад суучна. Аа, зөвхөн хөлөө суучих. Хоол дээр гарч ирсэн. Тэгээд үзээд жаах яана. Call me when you made up your mind but you won't. Caught up in the way that you played my heart. Only love could ever heal this harm. Oh, don't be scared about it. Don't forget it was real. Do you remember the way it made you feel? Do you remember the things that let you stay. За одоо хоёлаа нэг хэрэгтэй зүг. За тийм за би төшөөгөө харсан би өөр ингэ зүрх маань бүр хөвчлээ. Ач хэрэг байлж байгаа бол. За. Нэг арчсан юу? Арчсан. Тэр хоёр таатай юм. Чагаа. Хаан дээр орж байгаа. Зүүн гараа тийш хавлаа. Гар тийш хавлаа. За. Яг тийм ээ. Баруун хөдөөрөө бахан тэгээдээ шинжтэй таам. Аа. За дахиад яг уу. Жохоо ойрхон явах хэрэгтэй юм уу? Зүүн гар багтаа. Багтаа. Багтаа ирчихлээ. Аха энэ бол гоё юм байна. За тэгэхээр. За. За багтаа. Гар тийш нь хавтаа. Хөөрөө хийчихээ. За одоо хоёлаа ердөөдөд зориулсан ер нь бэр их шаардах зэрэгцээ хоёлаа хий. За техник нь явах хэрэг баруун гар доороо атгаад зүүн суугаар багнаа тэрээд тийм гута зүүн хөлөө дээшээ хоошоо савж явах үедээ баруун дохоог яг мохор олгоонд байрладаг газар ясан дээрээ байрлуулж өгнө. Тэгэхэд хоёлаа уугаасаа эргэн. Ягаад тэгэхэр зүүн хөл хоошоо савж байгаа учраас. За харж байгаарай. Зүүн хөл хоош нь савлаа. Байрлал нь одоо хөлөө маш сайн савж өгөө тохон тоогоо мохор алгааны байрлал дээр байрлуулна. Болцсон болцсон онц байна. Өстө сайн байна. Вау. Тийм. Тэгэхээр анх удаа хийж ингэхэд айгүй сайн байна. Одоо энийг хийхэд тул чинь бид нэр фитнес тасгалуудаа ихэд ордог, сунгалтаа ордог. Би юм аа ингэ чангарсны дараа ийш гарах айгүй амархан болдог байхгүй юу? Тэгэхээр ерөөсөө фитнес тасгалтаа ороод сунгалтын тасгалтаа орчих юм бол ерөөсө пол руу гарахад маш амархан. А тэгээд хажуугаар нь турчин галбар чин тэ хүссэн одоо галбартаа хүрчин. Тэгээд пол руу олон гоё элемент сурна, эргэлт сурна. Тэгээ бас дээрэс нь нэмэлт бүжгийн хөдөлгөөн зааж өгнө. Ер нь их цогцолтой манайх. Одоо энэ эргэлтийн техник нь айгүй чухал юм байна. Алхаж байхдаа зүүн гараа тулна. Зүүн гараа тулж байхдаа зүүн хөл нь агаар дээр явж явах хэрэгтэй. Хоёлаа тэгээд зүүн гар сулахдаа доороос нь тулна. Тэр үед зүүн хөл нь агаар дээр явж явах хэрэгтэй. Цох газар байж болохгүй гэсэн үг шүү. За, одоо харж байгаарай. Алхлаа. Зүүн гар тулах гэж хахад зүүн хөл нь агаар дээр явж байгаа. Аа. За, хоёлаа дахиад нэг үзье. Алхаж байгаа. Зүүн гар тулаад. Аа, яг зөв хийсэн шүү. Онц. Тэсээр хоёлаа ингэж хэрэгжиж явахдаа хажуудаа ямар ч байрлал авч болно. Хоошоо, урагшаа хажуугаараа гэдэг. Оо, яг зөв штэ. Эсвэл гоё юусан.
Зөв, яг зөв. Төвшөө болцоо. Одоо хөлөө онц. Эхнийх нь хоёул алхажгаад, цэвэрний аралдаа атгаад хөлөө задлж ирсэн. Аа зөв. Хоёр дахь хэрэгэлтэнд хоёул зүүн зүүн баруун өвдөг нугалын хэрэгэлтээсэн. Аа. За, гуравт нь хоёул алхажгаа зүүн зүүн баруун. Яг зөв. За, хөлөө хойш нь онц. За тэгэхээр очкоптер маань ямар ч гэсэн пол дансынхаа 3-3 элемент сурсан. Би ихтэй бүр нөө шарлахад ямар нэгэн бууч дургуй болохоор амар сонирхолтой санагдсан. Тэгээд түр бараг 5 элемент сурлаа. Тэгээд бас анхудаага орж ирээд хийсэн болохоор та бүхэн маань бас яг тэр талаас нь хараад бас хүч хөдөлмөрийн минь өнлөх үе хаа гэж бодож जैन. Тэгээд очкогийн хувьд ямар байсан бэ? Надад бол үнэхээр гайхалтай байлаа. Тэг үнэ хэлээд ингээд шон дээр нэг элемент хийгээд дахиад ингээд яхаар яг ингээд л өөрөө хийгээл чадчихаар араас ингээд өвшөө олон хөдөлгөөс сурмаар санагдаад айгүй сонирхолтой байлаа л да. Ер нь бол дотроосоо ингээд нэг хүнийг ингээд бүр шар гоз олгосон тим спорт юм болоо гэж бодлоо би. Хүний биеийн бүх булчинг чангалж өгдөг. Тэгээд бас намайг эрүүл мэнд талдаа маш чухал зүйл шиг надад санагдлаа. Миний бүх булчингууд одоо хүртэл амар их тийм ачаалцсан нэлээд чангарсан байна л да. Тэгээд яг би фитнест яваад ч юм уу өөр ямар нэгэн зүйл хийхэр миний булчингууд бүрэн ингэж ажилддаггүй. Тэгээд өнөөдөр болохоор миний булчин яг бүрэн ажиллаж байгааг бүх мах бодороо би мэдэрлээ. Бүх булчингуудаа би өөрөө мэдэрч бүх тасгалуудаа хийж яхад миний бүх булчингууд чангарч байгааг би өөрөө эрэхгүй мэдэрсэн. Тэгм болохоор бас эрэгчүүд хийх бас маш сонирхолтой. Эрүүл мэндийн талтаач тэр тэгээд бас гоо сайхан талтаач тэр бас урлагтлалт нь бүр хөгжүүлээд боломжлэр хичээлх юм бол би ганц өдөр ингээд 4-5 тасгал сурчиж байгаа юм чам. Манай залууч маш олон тасгал маш хурдан сурах байх гэж би бодож байна. Дээрээс нь энэ нэг эмхтэн үнийг сайн ингээд тах тийм манай багш ингээд алхаа гიშгээ ингээд цаанаас юм зөөлөн мөр идэрдэг шүү дээ. Аа яг нь ер нь нэг шон дээрээ байсан ч тэгээд зүгээр ингээд буугаад алхсан ч гэсэн нэг тийм ер нь эмхтэйчүүдийг айгүй гоё тийм гадаах ингээд үзвэл бүр айгүй гоё төгс төгөлдөр болгож өгд юм болоо гэж бодлоо нэрээ. За тэгээд энэ хүрээд өнөөдрийн бэлтгэл маань дууслаа. Дараачхан газар руу явцгаая. Тэсэн бэлтгэл мөн дараачхан газар болох Туя Мейкап салонд ирж ирэв. Яг одоо бид удахгүй болох зэрэг хайлын мөр зориулаад өөрийнхөө мейкапыг хийлээ. За очкоптер маань Холливуд-ийн баяр зориулаад мейкап хийхээр бие салондар ирсэн байгаа. Миний хувьд бол өмнөх жилүүдэд мах тасдагч болж байсан. Джокер болж байсан. Джокерт бол аягуулсан хувирдаг. Тэгэхээр баян джокер болж яхаар энэ жил би маск болт юм уу гэж шийдсэн байгаа. Тэгээс хугацааны дараа хэрхэн миний яаж маск эндүүт хувирсныг хамтдаа сонирхцгаая. Дуваартай. Сайн би нүдэндээ линз хийх гэж нэлээд оролдлоо. Тэгээд нэлээд өхөдлөмжсөн тааж. Үнэхээр бурхан надад жижиг аяг тань үзээж гэж орсонгүй. Энэ ногоон будаг маань нүүрний арьсанд ямар нэгэн хор нөлөө тээв. Энэ нэг нүүрэн дээр зурж боддоо шүү дээ. Нэг тийм зөрилт юм байна. Аа. Би чиний бодгоны доор бейс тавьсан. Арьсны бүрүү шингэхгүй. Усаар л. Релакс фанц юм шиг харагдчихлаа. Тэгээ бос салаач юм дандаа нөгөө нэг гоёлын бодолд одоо шинэ шинэ жийл хогны баяр тиймээсээ тийм хөдөл хүлээж авч боддог шүү дээ. Манайх тэрийгэч хийн ер нь хувиргалт тал руу гай чадварчилсан тал руу тийм салон. Одоо манайхыг бол ерөнхийдөө заслын биш гоёлын салон гэж хэлэх юм бол. Аа.
хамгийн ихлэд мейкап амын мейкап байсан байна. Ямар хүмүүс янз янзын мейкап хийдэг шүү дээ. Яг өнөр өөрөө чи хийжсэн бүтээлүүд дондаас хамгийн ихлэд болж исэн мейкап нь ямар мейкап байсан бэ? Ер нь хайлт миний мейкап чинь ер нь бүгдээрээ л хийх болгонд сонирхолтой бүгд хөдөл ихлэд байж байдаг шүү дээ. Баялаг. Яг гаргыг гэсэн яг гоё. Бүх одоо ууч чадвар гарах боломж олгох. Аа. Тэр өмнө нөгөө нэг энэ гуаш ч юм уу тийм их бодгаар зүгээр юм мангасын янз бүрийн хийл гэдэгс байхгүй. Мейкап бодлолт нь бүр ингээд уран зураг шиг юм тий. Шал ондоо харагдсан юм. Шоу тайм. За маск мэлб бэлэн болсон. Манайхаа ямарч вэсэн. Өнөөдрийн манд бодолт энэ өрөөд өндөрлөж байна. Тэгэд одоо би нэг шүлэг малга олж тавьж хүмсэл яг маск болчих шүү бай. Таалагдаж байна уу манайхаа? Тэг ямарч вэсэн мейкап артист Туяда баярлаа. Тэгэд бас Туяа салааныхан талаар танилцуулач. Сайн байцгаана уу? Туяа салааны мейкап артист Туяа байна. Ерөнхийдөө бүх төрлийн бодолтыг хийдэг. Хувиргалт, зураг авалтын, гоёлын, ингийн өдөр тутмын бүх төрлийн бодолтод хийдэг байгаа. Хажуугаар нь мейкап сургалтууд бас явдаг байгаа. Та бүхэн хүсэл манаас талаар үйлчлүүлээрэй. За баярлалаа. Яг миний хувьд бол өмнө нь дандаа юм гуаш ч юм уу нэг юм акрил ч юм уу нэг темирхүү нэг яг зориулт юм бос будгаар тэгээд ингээд амар хагардаг л та. Тэгээд миний нүдийг харж байгаа бах тий. Тэгээд энэ мейкапны давуу талууд энэ би өнөөдөр олж харлаа л та. Тэгээд ямар ч гэсэн миний арьсанд бол ямар нэгэн хорт нөлөө байхгүй гэдэг сонсоод надад л маш баяртай санагдсан. Миний чирэг гуаш ч юм уу тиймэрхүү зориултын бос будгаар бодоход нүур хатгах ч юм уу тий амар хэцүү. Тий хэцүү юмуд байдаг. Танах зөвхөн холливуудын ма ийм мейкап хийдгүү эсвэл бүх төрлийн мейкап хийдгүү? Бүх төрлийн мейкап хийдэг. Кинонд их явдаг л да мейкап артистууд манд кино ч юм уу эсвэл тоглолт ч юм уу эсвэл ямар нэгэн нэвтрүүлгийн зураг авдаг ч юм уу эсвэл ямар нэгэн шоу ч юм уу тий. Тиймэрхүү үйл ажиллагаанд хэр оролцдог бай? Оролцсон. Кино клип ер нь бол бүхэл төрлийн манай салууны ерөнхийдөө давуу тал гэж хэлж болно. Яг нэг дагансан тийм юу байхгүй. Анда төрөл бүрийн бодлтыг хийж байгаа байхгүй юу? Тэргээрээ давуу талтай. За тэгээд туйлын сэтлийнхаа хамт олонд ямарчсан ажлын өндрөөс өндөр амжилтыг хүсье. Тэгээд өнөөдөр манайг юм гайхалтай маск болгож өгсөнд маш их баярлаа. Маск болоход их дөхөө байлаа. Ер нь их өөрийнх нь царайны юм уу нэг хэлбэр биш хэлбэр хөнхөрнүүд дээр бас айгүй юм ер нь зөв дүрд сонгосон юм шиг санагдчих. Одоо бүр дүрдөө орсон тийм. Сайн за баярлаа. За. Мэдээж Монголчлон юу болдог вэ? Танахаар яг ямар юу дүртэй олё гэж юм бодвол яж хэрэгтэй вэ?
За ингээд хөтлөгч очгоо миний би бодлоо ингээд дуусчлаа. Би ингээд маш хөөрхөн шулан болсон байна. Өөрийгөө ч хараад тэнсэнгүү. Ийм гоё мейкапыг хийж өгсөн мейкап артист нэгчигчтэй маш их баярлаа. За тэгээд хүмүүс ч гэсэн над шиг хайлын баяраараа өнгө төрхөө өөрчлөхийг хүсэж байгаа бол туяа салганы зориорыг жилмээрээ. За тэгээд дараачхан газар руу явцгаая. Баярлалаа. Showtime! За ашкаф дээр мань хорооллын кандур хэлгүүр дээр үрж байгаа дээ. Дараагийн мань даалгавар болохоор халиуны баярын мейкапын дээр зохицуулж битүүр халиуны хэрэгслүүдийг сонгох хэрэгтэй байгаа. Тэгээд бас бичсэн хүүхдүүдтэй зориулаад чихэр тарах хэрэгтэй байгаа. Мэдээж хэрэг халиуны баяр бол чихэр тараадаг баяр байгаа. За тэгэхээр хоёулаа хамт орж хэрэгслүүдээ сонгоё. За хамтдаа орцгоо. Японы гэр ахуйн бараг орж ирдэг зүгээр байгаа. Тэгэд удахгүй бол хайлын үндэс зориулаад хайлын гэрээ чимэглэх юм уу те. Тэдрийг ингэж хилдсэн. Тэгмээ. За тэгэхээр хоёлаа жижиг хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр одоо хоёлаа өнөөдрийн хийс мейкап дээр зориулаад яваа сонгоцтой болохоор энэ ямар хөрх юм бэ? Хөрх юм аа. Тийм ээ. Өнөөдөр би маск усан. Тэгээ маск усан болохоор малгай хэрэгтэй байна. Энэ ямар юм шүү? Оо. За одоо харж байгаа. За. Замана төвшөгийн би даасан тоглолт болох. Маск чинь нэг өөрөө нэг иймэрхүү эмоцны нөхөр гэдэг үстэй. Наад чи юу юм бэ? Тэр энийг чам зориулаад бариад үтлээ. Малгай юм л да. За ямар нэг чинь. Оо, наа чи гоё. Наа чи илүү чамаг амар тийм эмоцтой. Яг чиний мейкаптай хосол чинь. Аа шт. Наа чи бол ч гоё. Наад бас сонго. Гэр нь бол. Хормогч юм шиг өнөө нэрэ. Ө тийм байна. Хоёул одоо нөгөө нэг даалгавар гоо хүүхдүүд чихэр тарах хэвээр тий. Тий. Тэгвэл хоёулаа сайхан хормогч зүч чагаар л та. Тэгэл та. Чи шарын зүч. Наа чи хар шар хоёр өнгөлөө. Хоёулаа хар хоёул онцгоч шүү дээ. Тийм манай эдний чимтэй зүрн боломжийн үнэтэй юм байна. Тэгээ ер нь бол одоо бол хүмүүс хайлын баярыг илүү их тэмдэглэдэг болсон. Ялан ба хүүхдүүд багчууд манай. Би энийг картаа барьчи. За тэгвэл хоёулаа. Хайлын баярын минь бэлтгэлээ хийчлээ. Манай хайлынд бол залуучууд маань манай монголчууд ер нь маш өргөн дэлгэр тэмдэглэсэн. Тэмдэглэдэг болсон учраас та бүхэндээ зөвлөхөд кандидат бол маш өргөн сонголттой бараанууд байгаа юм байна. Гэр болсон тий, сургуульд ирээ чимглэл өөртөө гоё хад төрөл бүх хэрэгцүүд бол байгаа юм байна. Өөртөө гэлтгүй юм чи гэртээ чимглэдэг хэрэгцүүд маш олноор байна. Гэр болоо анги тий. Зарим альбан байгууллагууд оосоо чимглэж иж магадгүй. Үгүй эдгээр маш гоё хэрэгцүүд байгаа юм байна. Энэ нөгөө альсны тор хан дээр надаг. Энийг бол манай хөшөлт бас хана ха цонхоо ийм аасны тороор шимтэл илүү амьд тийм нэг хайлын уур амьсгал илүү оруулж өгдөг гэж би бодсон шүү дээ. Энэ тав болгох ус гоё юм байна уу? Яалч уу? Аац маац бай. Одоо нэг жоох хөсөж айгүй хайлын хаалт огшоод чир гойдог болсон мэлэ шүү дээ. Тэгэхээр манай хөшөлт бас нэг ийм групп чат таахгүй. Тэгэхээр манай групп чат төр хөшөлт манай бүгд шууд нэмэх нэг гівчээд тэр нэмэх нэг бичсэн айлууд дээр бүгднгээр нь очиж хаалт огшоод хөхт үчгэр авах боломжтой. Бүр ингээд бүх гэрээ бүгднийг нэгэд халивны уур амьсгал оруулж тогтчуулаад тэгээд хүмүүс чихэр бэлтгэх гэсэн бэр зориулт цагаар. Тэгээд ингэж бодохоор хүмүүс маш ихээр халивны баярыг тэмдэглэдэг болсон байгаа нь амар их анзаарэгдэад байгаа. За тэгээд очкофтер маань чихэр олж аваад чихэрлж аваад тэгээд одоо энэ чихрээр гарч дарааж өгөхөр гарлаа. Манайх амжилт хүсээрэй. Халивны баяр хамгийн түрүү. За. Айлаа плит авч бичүүлээ. За, сайн уу? Сайн уу? Сайн уу? Монголынхаа ирээдүй болсон хөрх хүүхдүүдтэй хайлын баярын уур амьсгал оруулж чихэр тараа гэсэн чи гоё юм. Ийм хөрх шулуун ихтэйс их болоо чихэр авах байхаа. Мэдээж манай маск хас. За.
Баярлаа. Аа, баярлаа. Тэгэл зүгчлээрээ. За. Уу. За, ингээд битүү хөвгдөж чихэр тарахаар гарч ий. За, чихэр аваарэ. Хатны баяр минь. Баярлаа. Үрэ. Хатны баяр минь. Чихэр аваарэ. За, эмээ ма. Хатны баяр минь. За очко битэрийн хувьд бол яг нэвтрүүлгийн дөрмийн дагав тийм даалгаврын дагав хороолын кандигийн гадаа үлжрээд бүх төлөвтэй холиууны уур амьсгалыг оруулахаар чихэр тараж байна. За тэгэхээр хүүхдүүд маань хэр их явж байна? Хүүхдүүдээ хайтны баярын минь чихэр аваарэ. Чин дөө. Чихэр аваарэ. Баярлалаа чи. Дүрээ. Хайтны баярын минь чихэр аваарэ. Баярлалаа. За битэрийн хэрглэж байгаа бүх юм манай кандуу дэлгүүр маань Японоос Аспиас нэрхтээгээр оруулж ирдэг байгаа. Тэрийн төсөө хормогч маань байна. Надад энэ хормогч маш их гоё таалагдчихэв. Тэгээд энэ бэлли бас наваа. Шинэ чих. Бүтэри малгаач их. Бусад жижиг бүх хэрэгс маань энэ кандугийн канду дэлгүүр маань зардаг байгаа. Хайр нуу барим энэ чихрээ аваарай. За. За. За барим. За. Уху. Манай монголчууд маань ерөөхдөө халууны баярыг бол нэлээ өргөн дэлгэр тэмдэглэдэг болсон. Нэг үе бодвол тийм ээ. Маш их том ойлголттой байдаг болсон. Амар их тийм хүлээлттэй тэгээд дээрэс нь маш их бэлтгэлтэйгээр халууны баярт оролцдог болсон. Маш их бэлтгэлийг өмнө нь төрүүлж хийдэг болсон тий. Хэрэгслээ төрүүлээд авдаг, хэн болж хувирхаа илүү их боддог болсон. Тэгэхээр одоо хойлоо. Өөр ханаа н хүмүүс маань халууны баярын мэнд чихэр аваарэ. За баярлаа. За. Халууны баярын мэнд чихэр аваарэ. Халууны баярын мэнд чихэр аваарэ. Баярлаа. Энэ сайн хүмүүс явж байна. Хайтны баярын мэнд чихэр аваарэ. Ба, чихэр аваарэ. За, за, зурваа хүч. За, зурваа хүч. За. Та нугаа маск шүү дээ. Маск юм байна уу? Юм байна. Ари ари. Гоё журмаар шүү дээ. За. Ойлаа яах вэ? За. Тэгнэн цэг бид. За баярлаа. За тэгээ сүүлийн чихрээ дууслаа. За хайлтны баярын минь. Баярлаа. Таныг нэг чихрээ аваарай. Баярлаа. За. За ингээд төшөв төрийн өдрийн маань дараагийн даагрын хүрээд өндөрлж байгаа чихрээ маань дууссан. А нэг байгаа. Чи дуусах юм уу? Нэг байгаа. За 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 яах вэ? Нэг. За чамд өгч. Баярлаа. Хайлтны баярын минь. За тэгээд Өнөөдрийн даалгавар бүтээр амжилттай билүүлээ дууслаа. Ингээд дараачийн газар дараачийн дугаарт уулзцай. Баяртай.